Эхээ гэрэл тохиотой илүү. Бас хөөхөн хөгжөөд байгаа юм биш үү те энэ хонгорсон. Энэ харин овоо өмнөхөө бол гайг болчиход байна шүү. Харин тийм те. Хөөе, яаж ийнэ нэрээ. Юу болчихоо те. Аа, тэгэл өнгөрчт. Жоох нүүр өвчгөр тэгээ урагшаад юм уу лээ. За, хаачих жаа мамруушаа. Аа? Оо, нэ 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 хоолныхан цаг болчихсон. За, одоохоо одоохоо зөө юу. Одоо нэг жоох яваал хоол. Жохоо яваал хоол идчихэ. Чи хаачих жаа. Мамруушаа. Аа? Хаашаа явах вэ? Эцэгчүүд нөө. Аа, уулан дээр юу? Мм. Жижигхэн газар юм. Хөтлөн. Энэ талдаа бас овоо том оросоос буцтай юм биш шүү дээ. Хаана? Таван давхар юм. А тэр цаана яа? Тэ? Аа. Жижигхэн л газар. Яг энэ дээрээс орж ирэхэд ичих байсан шүү дээ. Тэ? Харин Яг хараал санаал бичлэг хийсэн ч ойж идэж. Гэж. Далжирнал юм бол бичлэг хийгээд байсан. Харин тийм ээ. Саяны тэр хэсэг ямар гоё харагдгаа тий. Гэтэ одоо яг гоё л шүү дээ. Мухай биш л. Тий, муухай шиг. Гоё лээ. Энэ охины утас нэр үнэхээр гоё ч юм тий. Миний утаснаас бүр шаал. Өөрөө машин доторхоос илүү тод харагдчих байгаа шүү. Тэ. Амар тод харагдчих. Зя ингээ Эрдэнэ сумлаа орлоо одоо удахгүй. Дөрүлээ Эрдэнэ сум. Юу Эрдэнэ? Өө, солиорч Эрдэнэ хот. Эрдэнэ хот руу орлоо доо. Бамбаршаа. Ой. Эрдэнэ хот руу орлоо доо дөрүлээ. Чи цаахан амарсан юм уу? Дотор амарсан л биш үү та. Бишээлгээл явах гэж. Зя Эрдэнэт ороод ирэх шүү дээ. Энэ зам дээр чи нөгөө амар түгжрээд илүү те. Наадмар орж ирэхэд энэ пост илүү те. Гэхдээ пост биш эн чи юу юм шүү. Зүгээр хаалга юм шүү. Нэг постн дээр юу яагаадсэн шүү те. Түгжрээдсэн шүү те. Эрдэнэт хот гинэ. Энэ харагдахгүй. 20 болохоор нөгөө нэг гэрлүүд нь төсөн. Гоё. Тэр юу мөнгө нь харал та. Гэрэл мэрлийн харал та. Гэрэл мэрлийн харж байна. Тий нөгөө яг хөвсгөл явчаад найшлах та энэгээр явж байхдаа хөвсгөл рүү явахдаа уртлаар нь чигээр явж байсан шүү дээ. Чигээр явж. Тэгэн гутлаа наагур хөвсгөлөөс наашаа ирж байхдаа яг нэг энэ дундуур нь орж ирсэн шүү дээ. Энэ шүү дээ. Оо тийм биш. Эрдэнэт үйлдвэргээд Хаан зогссон юм бол ийшээ эргэж болох юм шиг байна. болох юм байна, нэрэх юм байна наадах чи. За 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 Эрдэнэтэд ирсэн шүү. Манахан, манахан. Энэ талбай. За энэ хавьдыг зогсоод гоё талбай орно явъя да. За явсаар агаад Эрдэнэтэд ирлээ. Сайхан. Эрдэнэтэд ирээд Эрдэнэтэд хончоод маргааш хөвсгөл гараа явчихна да. Одоо Эрдэнэ энэ юун дээр ирсэн байна. Эрдэнтийн талбай дээр ирсэн байна. Эрдэнтийн оройг нэг үзээд явъя да. Гоё юм. Яг гэн гоё. Энэ өвлийн өвгнийг нь аваа явчих юм. Энэ өвлийн өвгнийг аваа явчих. Хөөш. Нөгөө навч хийсгэр хөөцөлдөд тахгүй юу? Навч юм уу? Ийш доош нь бууя. Тэгээ ингэ буус. Тий, ингээ харин тэгээ ингээ бууя. Барин ойр хавар нь юу вэ гэж харж ахгүй та. Буруусаа. Гадаа гоё юм те. Гоё юм. Дулаахан биш те ямар сони. Жохон салхитай ч гэсэн ирнэ айгу дулаахан байна. Надад чи нэг айгу нарийнхан юм бах юм. Зэ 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 зэ. Зомч сайхан л юм. Гадаач дулаахан л байлаа. Тэгэл гоё яваал иртлээ те. Энэ осоо явчихсан юм байна шүү дээ. Оо нөө зун бах та тий. Зундаа ажилтдаг юм бах та тий. Оо талбай нь ингээл болчих юм шүү тий. Одоо тэгвэл энэнгээр нийшиг явуул машин л очиж юм биш тий. Ингээл очих юм. Наашир. Мм. Оо нэр нөгөө нэг нөгөө нэг хотын бүсгүй хөдөөд нутгийн чинь нөгөө нэг Эрдэнтийн хоёр энэнгээр явсан шүү дээ нэрээ. Тийш дээ. Тийш энэ юугаар явсан шүү дээ. Тэр чинь хиддэх дугаар нийлээд дээ зайлвал. Нэр энд ингээ болцоод уулзаад тэгээ хөдөө гэрлэг явсан ш. Энэ энэ юу юм бэ? Өө ингээд юун дээр утсан дээр story хийчихэл да. Эрдэнтэд орж ирснийх одоо утсан дээр story шүү дээ. Энэ талаас нь ингэж бүтэн хийнэ. Бас утсан дээр story шүү дээ. Яа яа. Зя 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 ингээд Эрдэнтийн төв. Тэр цаана ном байсан. Энд нэрээ сансар байд юм болов. Сансар худалдааны төв. Яаж ч байгаа. Үгүй сансар гинэ солиорж ийн. Оргил. Сансар байсан. Оргил худалдааны төв байд юм болов. Юу хэрэгтэй вэ? Юу хэрэгтэй асууад шүү дээ. Яа. За энэ юу гэнэ? Монгол ардын хувьсгал намын анхдугаар юуны хурал зориулсан хөшөө. Хөшөө л гэж шиг байна. За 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 за. Гой дулаахан ч өдөр ирлээ, дулаахан ч байна. Жохон салхитай гис тооцоол. Гой. Бамруша. Ад, ад мөнөхө, мөнөхө, мөнөхө. Ти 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 хөө хөө хараад байгаараа тэр. Та нар ийм хөөрхөн охиныг харсан юм уу да? Хараагүй л ахгүй да. За одоо бид хэд? Одоо бид хэд нэг буудал олно. Буудал олоо буудал тончоод сайхан унтаж амарчаад тэгээл харъя да. Үгүй явъя да. Дараагийнхаа газар руу явъя да. За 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 за. 2 жилийн өмнө яг Эрдэнтээр дайраад өнгөрч исэн. Яг ингэж буудлаж тухтаа ингэж юу яагаагүй. Яваагүй. Энэ бүр амар гоё юм аа. Тэгээ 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 явъя. Зя зэм бэн гоё юм аа. Одоо буудлаа хайцгаая бүгдээрээ. Саяны бид эдийн зураг авахулсан газар. Холоос ингэж харагдаж байна. Одоо гоё ийм ийм нэг юу вэ? Үйлчилгээний түмнүүд байна. Эндээс юм хараал. А энэ арк юм биш үү? Арк. А тийшээ цаашаа сүйтэмэ. Орсүлээ. Одоо тэрний тийшээгээ нэг дахиад талбай байсан тийшээгээ явж. Гадаа гоё өстэй сайхан байна. Салхитай л салхихгүй байсан бол бүр өстэй. Юу вэ? Хавар хавар мавар зуны орой морой шиг байх нь ш тэ. Өвөлийн гэсэндээ бас жоохон салхи байхгүй бол болохгүй гэж бодсон юм билгүй дээ. Тэгээд гэт явж байна бидэд. Дөрүүлээ сайхан гисээ явж байна. Амар дулаах ямар сони юм бэ энэ ч тоо. Өвөл одоо 9 эхэлсэн баг чаа. Ийм амар дулаахан байна гэж байх уу? Mobicom минь. А агент гинэ энэ дотроо том л гоё дэлгүүртэй юм бэ ийм нэг дэлгүүр байна. Энэ өстө нэг явахгүй нөхөр байна. Яаж нэг хөтлөхгүй хажууд ингээ шогшоо явдаг болох уу чамаг аа? Өш. Боброша. Йоо нэр ямар гоё юм. Сая нэг авч явж байгаа юмнуудаас буудалтаа орж нэг жоохон юу ячаад жоохон юм идчихэд цаймаагаа уучаад тэгээл гараад гоё энэгээр юм харъя гэд Эрдэнтийн оройгоор явж байна. Аа, энэ ямар гоё яатраа. Вау л та. Ой. Аа, энэ хаалгаар орох юм биш шүү дээ. Вау л та. Энэ Энэ талбай юм болов? Соёл урлагийн зохицолбор гинэ. За хүн зарим нэг ютуберуудын бичлэгээс юм үнээс мэдээ зэдээ зурагт мурагтаар ингээл энийг харж илаа харж илаа. Одоо өөрөө ингээд дунд нь явж ин да. Ямар гоё юм бэ? Ой бамбруша. Чам таалагдж гин үү? Ой. Таалагдж гин үү? Яа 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 яа. Вау вау вау. Вау вау. Үу. За энэ гоё гэрлэний дагуур алхах чи л та. Тэ. Явъя. Нэш. Гэ гарч ил та. Нэг хитэ. Эрдэнтийн нэг хитэ. Сонсон юмнууд. Маялчих юм бас. Тийм ээ. За энд. Аа энэ юм гоё. Ам гоё. Боо ийшээ. Юу юм бэ хүүх. 2026-г. Харин өстө хөөх юм хийчихжээ. За энд зураг даруулъя да хараа. Хоох тэр гоё цаг биш шүү дээ. Ямар гоё. Оо тэр юу ш тараа чарга. Гэ сая цагуурны явахдаа анзаараг байхгүй. Ой энэ чарган дээр нь сууя л да. Аа. Аа тэнд хараа толгоогоо яг зураг даруулах юм биш үү? Тэ. Гүд бамбруша таалж гин үү? Таалагдж гин үү? Э? Чи гоё юм хум хараа шокрлоо. Вау энэ төр гээд. Вау л да энэ төр гэ гайхалтай чи. За энэ чи одоо ингээд олуулаа явахаар зураг даруулах гэхээр зургийн манд дарж өгөх юм болтдоггүй ээ. Тэгээд одоо ер нь яаж хувийн зурагчтай болох вэ? Ерөөс ингээд хажууд бичлэг хийгээл бичлэгийн маань хийгээл зургийн маань дараал өөртөө ингээд яриад хажууд нь яриад явж явах юмсан тийм ээ. Тэгэхгүй бол ерөөсөө яг ингээд зураг мураг даруулаад яг гэхээр ерөөсөө даруулж чадахгүй ч. Ингээд селфи гэхээр арын хүмүүс ингээд сарничаад ах юм. Селфи хийх гэхээр тэг болохгүй. За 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 за. Нэг ийм гоё талбай үзлээ. Тэр цаанаас нэг талбай үзлээ. Ямар ч байсан нэг тойрж явж байгаад гоё хоёр гоё талбай руу орчоо. Тэгээд буудлын руугаа явъя да. Буудлд очие доо. За Эрдэнтэд энэ одоо хотынхоор болохоор юу нөө хорооллын нөө энэ ийм нөө нэг мянган нэрийн бараагаар Эрдэнтийн мянган нэрийн бараагаар явж байна. Сая Сүхбаатарын талбай орчод ирлээ. А? Энд ч одоо юу гэх юм бэ? Хөрөлөн гэх. Тэр яаж Сүхбаатарын талбай байх юм? Энд яаж гэх. Энэ талын саяны сүүлд очисон чи Сүхбаатарын талбай. Тэр чинь цэцэрлэгт хүрээлэн бохгүй. Энэ болохоор 1090 бараа. Уус яг л яг л үст ингээд дандаа үйлчилгээний төвүүдтэй. Шатматын харал та. Яг ингээл явган хүнийх, ингээл тэрэгтэй хүнийх гээл. Түрүүн тэр талаар нь явсан. Одоо эсрэг талаар нь. Энэ эрхэн баярыг ерөөсөө би дандаа арт талаас нь бичих юм аа. Энэ хүнийг дандаа араас нь бичлэг хийж байгаа. За за ороод чи нэг PUBG тоглолчих. Би тэр хоорондор гялс энэ Эрдэнтийн юг юу ячээ. Бичлэгийг edit лээ тавьчих шууд. Аа. Юу яриад ам би бичлэг хийх гэдэг чи. За за маргааш юу яагаад энэ гоё жимсний дэлгүүр шүү дээ. Вүү. Онгорхой байна. Энэ гутлын дэлгүүр. За за. Тэгвэл маргааш гяс энэ нэг жохон бичлэгээ гяс хасхыг хасаал. Тэгэл маргааш гяс тавьчих да. Ерөөсөө ингээл нэг жохон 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 бичлэг хийгээл гяс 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 тавьчих. Гэс гэс. Тэгээд ийшээгээ бид идчихэ юу л явж байгаа юм аа. Хөвсгөлийн нөгөө нэг халуун аршин руу явж байгаа. Тэгээд Эрдэнтээр дайраад угаасаа Эрдэнтэд хоноод чаашлыг гэсэн төлөвлөгөөтэй байсан болохоор Эрдэнтэд сая 7 олж явахад 7 өнгөрч явахад ирээд тэгээл гадаа гоё болохоор нь бас Эрдэнтийн энэ хаваархыг жоохон сонирх нэг хол явсангүй тий. Нэг хол явахгүй гоё ойрхон явж байгаад ойрхон ойрхон газар үзчихээ. Тэгээд одоо буудлын орж амраад маргааш өглөө эрт хөдлөх учраас эртгээ орж амрая дөө амрая гэж бодож байна. Яа зэ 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 ингээд баяртай. Чадвал булганы төвөөр ороод булганы дэлгүүр мэлгүүрээр ороод тэгээд цаашаа хөвсгөл явахыг бодно. Амжихгүй цаг амжихгүй шууд булганаараа өнгөрөөл дайраал өнгөрөөл тэгэл хөвсгөл рүү явчин да. Жээс орох юм уу? Тийм жээс орч. Жээсээс орч нэг жоохон идэх юм уу? Тэгээд юу даа. Яв. Харин чамаг ийм засмастай газар сайхан гутлыг чи өмсүүлэхгүй шүү бамбарша. За юу. Гой застай газар явахаар гоё байгаа зү. Аа. Яах да? Бах гэдэг юм. Бах гал энэ да. За бачих бачих. Чи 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 ингээ гоё баад ш тэгээд хөөх штэ. Тэ? Баалга шээлгчихгүй маа нэрэ сони юм а. Чирээл яваад гудчаал явах юм а тийм ээ. Тийм ээ бомбрушээ. Бач бол амар ороод хоолоо идэ шууд унтыг хідүүлээ. Юм зохицуулж хийж чаддаг хүн шаал өөр байгааз. Тэгэл бүр хаашаа л явна гудамж талбай замтай. Ийш тийш ороо бүглэрх юм байхгүй. За бид идэм. Буудалсан буудал. Энэ сэлэнг гээд чөчид буудал вэ. Сэнтүк ёо. Энэ буудалд ирсэн байна. Шууд нэг буудал хараад тэгэл орол. Ой. Ороод асуусан чинь юу байна гэд. Өөрөө байгаа гэд. А? Далуух уу? Авсан дээр ах уу? Зя ийм буталд хонсон бэ бидэд. Явах уу энэ цэцгээ одоо. Энэ ийшээ ингээд нэг өрөөт. Эдний будал айгу том юм аа. Ингээ амар хоёр том ортой ингээ шүүгээтэй. Айгу тухны гой газар байна энэ. Ингээ хоёр өрөөтэй эн чинь ингээд өөртөө суугчдаг. Данч энэ зурагт нь ажиллахгүй байна. Шүнжэнгөө салхилаад чуураад хонсоо одоо салхин гайг болчих шиг л. Гоё болчихно гадаа. Аа, өстө гоё юм гадаа. Энэ ингээд нөгөө нэг хотоос орж ирж исэн зам нь бид эд ингээд мэдхгүй шиг ингээд төөрж явж байгаад ирсэн. Жээ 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 нэг юм гоё өрөөтэй том өрөөтэй газар орж ирлээ. Нойл нас айгуу гоё. Зэв цэвэрх. Босоод өштэй. Тэгээд ингээд бид эд сая хэрэглээд мух болох хийсэн. За зэ юм байна. Одоо ингээд дараагийнхаа газар руу явцгаалаа. Биш ингээ ямар гоё харагдаж байна. Тэ. Нүд тэлээд гэдэг шиг. Булган 48 гэнэ. Аа, 48 гэнэ. 48 км үү? Тэ. Гүү. Тэр иш булган. Тэгээ биш юм. Тийм ээ. Энэ булгана өнгөрөө тэр юу байгаа юм бэ те? Түлүгийн даваа юу? Төлөгийн даваа байгаа юм бэ те? Тэр булган өнгөрөө. Харин би болохоор миний санаж байгаа болохоор төлөгийн даваа нь орчоо тэгээ булган руу орж ийн гэж санаад байхгүй. Йоо ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Нүглийг хардаа харав. Амар гоё харагдаж байгаа. Энэ ядж хаад энэ утас бүр үнэн гоё татна тий. Үнэн гоё. Ийш бүр өстө ямар ч засалгүй. Угаасаа засч ороогүй юм байна. Орсон бол ядаж нэг жоохон юм байгаа да тий. Тэр бүр байхгүй.